биднэр шиг юм. Ядарсан хүн өвчин гэр олон удаа тоглох байгаас юм. Хавдар судлан эмнэлэх асуусч. Хавдар судлын үндэсний төвийн эмч Эрхэн Баяр нь ходоодны хорт хавдрын хагалгаанд орох гэж байгаа өвчтний ар гэрээс 3 сая төгрөгийг хэд тулгуур хугацаатай нэхэмжлэн хэрвээ энэ шаардлагыг биелүүлж чадахгүй бол манай эмнэлэгтэй дахиж битгий ирээрэй гэж дарамтлан хохироосон маш ноцтой хэргийг факт чек нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар хүргэж байна. Баримт 1. Амны үнэтэй нэхэмжлэл. Тэгээ манай нөхөр 19 он 1 сард анх удаа энэ Улаанбаатар хотын нэг эцэн эмнэлгийн эмнэлгээр явж хавдартаа гэдгээ мэдсэн. Тэгээ хавдар судал эмнэлгээр явж хавдартаа гэдгээ мэдээд тэгэхээр нь одоо та хавдар судал дээр шинжилгээ гэсэн. Тэгсэн хавдар судал дээр 3 сарын 6-ны өдөр хотод ирээд хавдар судлаар яваад тэгээ 9-нд болоход зэргийг шинжилгээгээ өгсөн. Тэгэхээр зэрэг 13-нд дэмцэн арын хурлаар ураад тэгээд 23-нд эмнэлэг тэмдэгт 24-нд хагалгаанд орно. Та хагалгаанд орох боломжтой юм байна гэж ийгэж хэлсэн. 13-нд өлөө эмчнэрийн хурлаар ороод хагалгаанд орох бүрэн боломжтой гэсэн. Тэгээд хагалгаанд ордог өдрөө би эмнэлгээс эмнэлгийн хувцас унраа хөдөлгөж аваад эмнэлгийн орон дээр нэг хөвгүн хүний хамтар коридорт үтэйг байлгсан байхгүй хүртэмж муутайгээд энэ хөшиг таачаад коридороо болон нэг тийм 70-80 хөвлсөн болов гэмээр хөвгүн эмээ үтэйг хойлонгоо оруулсан. Тэгээд би оруулсан бичиг баримт карт март юм надаа түнбөч юмнаа нүдэн дээр таваад тэгээд эднэр мань халуун савтад цаагсан халуун савтад цаагаа таваад хэвчээс нэг юм тийш гэж ирээд та бүх бичиг баримтаа бүх юм аваад гараад ирсэн. Тэгсэн гис гээд очсон. За таны уулцуул гэж энд байна уу гэсэн байна гэсэн. Тэгсэн тэр дор хэдэн нэг давхар чөлөөдө тэгээд хэдэн тоо төрөөнд гэлээ хүрээд ир гэж улстай хэл гэсэн. Цайны цагаар 1-2 цагийн хооронд та Эрхэн Баяр гэж эмчтэй 313 дугаар тоот өрөөнд очиж уулзах юм байна гэж ийгэж хэлсэн. Тэгээр нь би тоо охина даагуулаад энэ өрөөнд оцсон Эрхэн Баяр гэж нэг эрэгтэй эмч байсан. Тэр эмч болтой зэрэг. За таны нөхөр хагалгаанд орох хүн хөвд орж болно. Тэгтээ эрсдэл ихтэй байна. Яагаад 3 сайн төгрөг нэхэж байна танаас гэхдээ манай эмнэлэг дээр энэ хүнд хагалгаа учраас тоног төх харамж дутмаг байдаг. Гадаад орноос тэр тоног төх харамж нь ирдэг. Тэгээ тэрнээ өлтөг төлөвлөл юм би ойлгсан тиймэрхүүл над юм ярьсан. Тийм учраас 3 сайн төгрөг 8 цаг хагалгаанд орох нь 11 цаг үед бэлэн байлаа. Гэж хэлсэн. Тэгэхээр би тэр үед яг 2 сая төгрөгтэй байсан. Тэгээд за яг та над ганц хоног өгөөч би тэгвэл бэлэн болгоно, мөнгө бол бэлэн болгоно манайх дүүнэрт би гэж яарч хэрэг наан цаангээд би мөнгөг олъё. Та над ганц хоног өгөөч гэсэн чинь нөө тийм юм байхгүй. Би танд 20 минутаа хугацааг нь та анхад үетэйгээ яриад ганцаараа шийдэж чадахгүй бол 20 минутаа хугацааг нь анхад үетэйгээ яриад тэгээд мөнгө төгрөгөө шийдчих гэдэг тэгээд над тулгуулсан намаа. Нүүгээр л авгаагаа маань охин маань амтаар дарамтлсан гэж үдэж яав. Тэр яг надад шаардлага байсан бол урд өмнө эмчнэр зөвлөгөө хурал дуртай за та тэдэн цараан тэдэн хагалгаанд орох юм. Та тийм тэдэн төгрөг бэлэн байлгүй шүү. Таны дансандаа юм бидээ таймжиг дансан юм билээ. Байр шөөлөн шүү гэдэг юм билээ. Нэгж хэлсэн бол бид ууж аач 50 байх бас. Тэгэхэд яг эмнэлэгт орол тавьж байгаад эмнэлгийн хувцас эмсгэд орон дээр гарсны дараа одоо улсын чинь дуу тавтарж яваад энэ хагалгаа чинь ийм эрсдэлтэй хагалгаа. Энэ хүн чинь онд хагалгаанаа өрөөнд чи явж юм болох талтай нонгоо өрөөнөөс хагалгаанаас гарах юм бол манай эмнэлэгт 10 хоног чадах юм бол энэ хүн цааштай амьдрах боломжтой. Тэгэхгүй бол одоо эрсдэл маш өндөр гэж ингэж хэлээд явсан. Мөнгөтэй бол амьдрал мөнгөгүй бол тэгээд тэр би эмнэлэгт мөнгөл төлж чадахгүй бол эмнэлэг гараад явах нь л одоо ийм л үүрэгтэй байж төвшөө юм байхгүй. Тэгээд одоо бусдаа би нэг ганц хоног хугацаа гэсэн чинь над 20 минутаа хугацаа өглөө. Би анхад үтэйгээ яриа та шийд чи дээ яг 20 минутанд тэгэхгүй бол манай эмнэлэг дахиж ерөөсөө үйлчлүүлэхгүй.
энэ хооронд л тааш ийдэг харахаар юм байна том хуцууг нэгэд. Хавдар судлалын үндэсний төвийн эмч Эрхэн Баяр ходоодны хорт хавдрын хагалгаанд орохоор эмнэлгийн орон дээр гарчсан байсан Хөвсгөл аймгийн Эрэнчин Лүм сумын иргэн Батбаярын ар гэрийнхнийг 20 минутын дотор 3 сая төгрөг бэлдэж чадах хэсгэн хэл химэн хэд тулгын хугацаа өгч дарамтласан тул сандарч мэгдсэн хоёр хөгшин арга буюу нутаг уцах шийдэлд хүрчээ. Одоо эмч мөнгө бэлэн мөнгө байтгаа гар дээрээ мөнгө авч болохгүй гэж ярьдаг байхгүй. Бүх юм дансаар шилдэж шít. Тэр 25% чинь эмч гар дээрээ авахгүй. Тэр зохион дүрд бичээд өгчтiin. Та 75% нь эрүүл мэндийн даатгалаас ингэх нь байна. 25% доогор тушаагаар ихлээр касанд авчиад тэрнийх нь доогоор одоо эдч байгаа 500 ч байна уу 600 ч байна уу өгөө тушаагаад тэр тушаасан баримтаа авчирал стор дээр эмчлэгч эмчтэй өгөл тэгэл явдаг юм л хэвэл явдаг процесс. Баримт 2. Сануулах шийтгэлийн төлөөстэй хүний ам амьдрал. Мөнгөтэй бол амьдар, мөнгөгүй бол үх гэсэн гинтийн толгой шаардлагын улмаас ходоодны хорт хавдрыг тайрах хаалганд орч чадахгүй төрсөн Хөвсгөл аймгийн Эрэнчин Лүм сумын иргэн Батбаяргүй. Хавдар судлалын эмнэлгийн эмч Эрхэн Баярт маш ихээр гомдож, өөрийнхөө гараар бичсэн өргөдлийг охин бурмаадан эрүүл мэндийн яам болон хавдар судлалын үндэсний төвийн удирдлагуудад өгөөрэй гэж хэлж үлдээгээд 2020 оны 3 дугаар сарын сүүлээр нутаг буцжээ. Уг өргөдөлд миний аав Түмжийн овогтой Батбаяр Хөвсгөл аймгийн Эрэнчин Лүм сумын 4-р багийн малчин. Улсын 1-р эмнэлэгт ходоодны хорт хавдрын 1-р үеэ өнгөрөөгөөд 2-р үедээ орсон байна гэдэг онцтойгоор хавдар судлалын үндэсний төвд очсон. Улмаар 3-р сарын 9-нд бүх шинжилгээг өгөөд 13-ны өдөр эмч нарын хурлаар орсон бөгөөд 3-р сарын 24-ний өдрийн 8 цаг 20 минутанд хагалгаанд орохоор болсон. Хагалгаанд орохын өмнө эмч Эрхэн Баяр 113 тоот өрөөнд ээж бит хоёрыг дуудан уулзаж хагалгаанд ороход багаж тоно төхөөрөмж дутмаг байгаа учраас та нар 3 сая төгрөг өгөхөд болно гэж хэлсэн. Энэ мөнгийг хагалгаанд орох өдрийн 11 цаг үед авчирч болно гэж хэлсэн. Одоогоор 3 сая төгрөгний боломж байхгүй, ганц 2 хоногоор хойшлуулах боломж байдгүй гэсэнд тийм боломж байхгүй. Хэрвээ хагалгаа хойшлуулах бол манай эмнэлэгт дахиж битгий ирээрэй гэсэнд би маш их гомдолтой байна. Цагийн тулгаж мөнгө нэгсэн учир хагалгаанд оруулах чадаагүй малчит болон мөнгөгүй хүмүүс улсын эмнэлгээр үйлчлүүлэх боломжгүй болсон нь маш их гомдолтой байна. Гэснийг та бүхэн харлаа. Уг гомдлыг эрүүл мэндийн яамны дэргэдэх эмнэлгийн мэрэгжлийн ёс зүйн хяналтын хороо хүлээн авч хавдар судлалын үндэсний төвийн ерхий захирал Эрдэнэхүүд гомдлыг хянан үзээд хэрхэн шийдвэрсэн тухайга хариу эрүүл химээ 2020 оны 4-р сарын 24-ний өдөр цогжээ. Ямар ч гэсэн энэ бол ёс зүйн үйлдэл болсон байна. Тэмч учраас ёс зүйн үйлдэл болсон учраас эмнэлгийн мэрэгжлийн ёс зүйн хороон дээр үйлсэн нүүрэглэх гомдлыг Эрүүл мэндийн яамнаас манад шийдэж өгсөн. Эрүүл мэндийн яамнаас ирсэн энэ бичгийг бид бүхэн авч хэлцээд манай байгууллагын ёс зүйн хороогоор хэлцээд ёс зүйн хорооны залтуудыг зөрчсөн байна гэдэг үгэнд гаргасан. Өмнөнийг нь үнэлээд хавдар судлалын үндэсний төвийн захиргаа тухайн хүнд сахилгын хөдөлмөрийн хуулийн дагуу сахилгын шийтгэл ногдуулсан байгаа. Хөвсгөл аймгийн Эрэнчин Лүм сумын иргэн Батбаярын өрөдөл гомдлыг 2020 оны 6-р сарын 3-ны өдөр хавдар судлалын үндэсний төвийн дэргэдэх эмнэлгийн мэрэгжлийн ёс зүйн салбар хороо хилцэж ерөнхий мэс заслын тасгийн ихэмч Эрхэн Баярыг эмнэлгийн мэрэгжлийн ёс зүйн дүрмийг зөрчсөн болохыг тогтоож сахилгын арга хэмжээ тооцоолох асуудлыг хавдар судлалын үндэсний төвийн захиргаанд хургуулсан баримтыгч та бүхэн харж байна. Улмаар хавдар судлалын үндэсний төвийн ерхий захирлын 2020 оны 7-р сарын 10-ны өдрийн B-drop 203 дугаар тушаалаар сануулах сахилгын шийтгэлийг оногдуулжээ. Тухайн хүн одоо тэр эмчийн тавьсан зүй бус шаардлагын улмаас хаалганд орч чадаагүй. Улмаар өнөөдрийн байдлаар тухайн хүн бол ямар ч эмчилгээгүй болно гэдэг эцсийн байдлаар тогтоогдчихсон. Зөвхөн одоо хөнгөвчлөх эмчилгээнд хамрагдана гэдэг одоо нэг ёсондоо хоногоо хүлээсэн байдлаар тийм хүнд зөвнөлтөд хүрсэн л тээ. Тэгэхэд ийм тохиолдолд тухайн одоо тийм байдлаар хүргэсэн эмчтэн зөвхөн цахилгын арга хэмжээ тооцоод өнгөрөх нь хэр зүг зүйтэй үйлдэл юм бол энэ ядан тохиолдолд одоо яах вэ? Яг одоо үнэхээр бол харамсалтай асуудал. Гэхдээ та бүхэн мэдж байгаа яг би зүвтгэх гэсэн юм шилдэ. А ер нь бол эмч болох энэ үйл ажиллагаа
одоо энэ залуу эмчнэрийн хувьд бол асар их он жил хугацааг давж ийж, асар их бэрхшээлийг давж ийж нэг сайн эмч болдог. Тэгэхээр нэг хүний гар сайн болохын тулд олон жил одоо давтан тэрийг гараа сайжруулж эрдэм номоор баяжуулан ингэж ажиллах хэрэгтэй байдаг. Сахилын шийтгэлийн үед бол хавдар сулын үндэсний төвийн захирлын зөвлөл ярилцж байгаад, за энэ хүн байна, анх удаагаа ийм гаргаж байгаа юм байна, залуу хүн юм байна, энэ залуу хүн учраас ерөнхийдөө бол энэ хүн маань ирээдүйдээ сайн эмч болох гэж л ингэж явж байгаа. Нэг гар саалтан дээр нь бид нар бас яагаад явах вэ? Одоо тийм учраас энэ хүнд маш сайн одоо яс зүүн болон сурвалтуудыг хий, энэ хүнд маш сайн хэлий, тэгээ цаашдаа ийм алдаа зөрчил гаргавал энэ дараагийн асуудал болно гэд сахилгын шийтгэлийг одоо оногдуулсан байгаа. Эрхэн баяр эмч, одоо би ийм үндслэлээр ийм учраас ингэж мөнгө нэгтсэн юм аа гэдэг та бүхэнд үндслэлээ тэр хурал дээр юу гэж тайлбарласан байдг вэ? Яагаад тэр мөнгийг тэр хүнээс нэхүүлсэн талаар юу гэж хэлсэн байх вэ? Захирлын зөвлөл дээр очираад ингэ цөмөр уулзаа суугаад яагаад ийм юм болж байгаа яагаад ингэж байгаа гэхэлэр манай хүмүүс нь дуурайгүй л дээ. Дуурайгүй тэгээд миний буруу гэдэг л хүлэн зөвшөөрсөн. Тэгээд одоо бид бүхэн бас асуусан л да чи яагаад ийм мөнгө авч байгаа? Хин нэгэн хүн өөрөө чи аавгүй юу? Яагаад ингэж байгаа гэдэг ингэ цөмөр ингэ ярихлаа. Миний буруу л гэдэг үгийг хэлсэн байгаа. Тэгэхээр миний буруу гэдэг энэ хүмүүс өөрөө өөртөө бүх одоо юу гэдэг та хариуцлага хүлээгээл. Тэгээд бид бүхэн энэ хариуцлагын шийтгэлийг оногдуулж ингэ явж байгаа. Баримт 3. Эрүүл мэндийн яамд гаргасан өргөлөө татах юм бол аавыг чинь үнгүй имчилж өгье. Эргэн бурмаа аавынхаа бичиж үлдээсэн өргөдлийг эрүүл мэндийн яам болон хавдар судлалын үндэсний төвд өгсөний дараа түүн рүү хавдар судлалын үндэсний төвөөс дараах асуудлаар холбогджээ. Хавдар судлалын үндэсний төв 4 сарын 1-нд өргөдөл гаргасан. Өргөдөл гаргасаас хойш 4 сарын сүүлээр хавдар судлалын үндэсний төвөөс намайг хүн дуудсан. Тэгээд дуудаад ирж уулз гэж гэсэн. Тэгээд очиж уулзгаар намайг одоо ийм яагаад ийм өргөдөл өгсөн, ямар учиртай энэ чи дээшээ биднэр лөө гарч ирэхгүй яасан, эмч таалагдахгүй байсан бол та нар солих хэрэгтэй шүү дээ. Дээшээ гарч ирж уулзахгүй яасан гэдэг. Хэрн би дээшээ мэдээшээ гарч уулзах нь мэдгүй, би хаана ямар юм чинь байдгийг ч мэдгүй эмлэг дотор төөрж бодолж аваад аа битэр гарсан гэд тэгсэн. Тэгээд намайг дагуулж гараад чи юу яа мэс заслын тасгийн эрхлэгчтэй чамаг уулзуулна, чамаг уулзъя гэж байна гэд хоёр дахурд нь гарч мэс заслын тасгийн эрхлэгчтэй нь уулзсан чинь эрхлэгч нь би өвсгөлийн хүн чи одоо ийм өвдөл гаргасан байна, өвдөлтэй чинь танилцсан. Тэгээд одоо чи хавдар судлалд эрүүл мэндийн яамд өргөдөл гаргаж байгаа чи биднэр дээр ирэхгүй яасыг. Тэгээд эрүүл мэндийн яамныхаа өргөдлийг чи буцааж аваа гэж намайг тэгсэн. Тэгээд аав чинь биднэр хаалгаанд оруулаад өгөө. Аучер дугааргүй биднэр хаалгаанд оруулаад яг хизээ ирэх нь үү, хитэнд ирэхээр вэ, тэрийг жаавтгаа яриа тохирцох биднэр уурчлаад цаг аваад байж. Тэгээд эрэнгүүт нь аучер дугаараагүй шууд хаалгаанд оруулж өгье гэж эм чинь ирсэн. Энд л бол 8 нас авч боломжтой байсан. Өөрөө тэгэд ирэхгүй. Ямар шалтгаантай ирэхгүй байсан гэдэг бодоо би яг нарийн мэдхгүй. Ирэхгүй л гэж байгаа бол хүний ирэх асуудал шүү дээ. Би хаалгаанд ирэхгүй. А тавьсан ирэхгүй. Тэгээ эн чи мэдээж цааш нь хөв тавил нь хавдар гэж чинь цаг минутаар л ингээл одоо юу гэдэг өсөд томроод бусад ирэхэд л өсрхийлэл явж байгаа. Тэр тавилангаар ингээл өвчих байгаа байхгүй. Хаан хүн төө чөдөр уулзаад асуужод хэлжсэн л дээ. Намайг биднийг явсны дараа бол ирж хэлсэн. Үнэ дууцсан, үнэ. Гол нь юу гэсэн бэхээр бид нэр тэр имжлэгийг одоо ахын тулд үзүүлэхэд бол өөртөө ингээд авч болох тэтгэврийн дээр тултал нь аваад ганцхан удаа санхүүгийн боломжтой очисон. Тэгээ очиод тэрийг авч чадахгүй болоод тэр мөнгө нь дууссан. Одоо ийм тохиолдолд буцаад ирэх учраас үнэхээр очиж чадаагүй маа гэд яг л үннийл хэлж хэлдэй. Тийм л юм байна. Одоо тэгээд өтгөхэд бас нэг тийм гачигд зовлонтой болоод захиргаанд нь хандж болдгоо шүү дээ. Бид ч гэсэн захиргаач гэсэн бас нэг болцоогүй байна. Энэ дээр яах вэ гэдэг одоо юу гэдэг нь хорон орны тодорхойлч гэдэг юм. Нэг үслийн бэрхшээлтэй байна. Одоо юу гэдэг те юм амьдралын боломж юм уу хатаахад нэмлэг одоо бас нэг наадтлын саналтай бас ажиллана шүү дээ. Тэгэл хүн болгон 25 гэл бас дайраад тахын юм бас нэг болцоо юу байна? Аль тал талаас зохицуулчихаар юм байна уу? Энэ хүнийг яаж аварчих вэ? Нэг удаа нэг бас нэг тусламж үзүүлэх болцоо байсан уу? Байсан. Тэгээ яг энэ нь наашаа хандаагүй нэгт. Хоёрт одоо ямар учраас ирэхгүй байсныг би тэр юм итгэхгүй байна.
Яг энэний хувьд болохоор хэлсэн юм билээ. Та одоо энэ мөнгө өгөх чадахгүй гэж бол дахиж манай эмнэлгээр битгий үзүүлээрэй гэж шууд ирс шууд хэлсэн юм билээ. Дахиж битгий ирээрэй хаалтаач гэж хэлсэн. Тэр нь тийм юм гэсэн тийм. Тийм яригдтий. Тэгээд өөрөө бол тэгж хэлэггүй л гэдэг. Та удаа судалд очтгоо байхгүй гэж очих надад ирэхгүй байх. Тэгээд яагаад ихтэй тэр надад нэг дугаар би өргөдөл гомдол гаргасан. А хоёр дугаар бол би тэрээ арай гэсэн. Одоо би очихтэн зэрэг надад ямар цаагаар хийх надад бол баталгаа байхгүй. Тэгвэл тэрэнд итгэхгүй байна. Тэр яа хавтай энэ яасан ч яахгүй гэсэн. Юу нэг хагасгаа хийгээд та өхөд юм билээ өхөдгөө юм билээ тэр хамаагүй гэсэн сэтгэл бол би гэж би ингэж ойлгож байгаа. Энэ юм тэгд бол. Ер нь тэгэл ер нь хөдөөний тийм малчин мөнгө муутай хүн яг л бол 6 наадам ихдэг юм уу? Тийм ер нь буруу юм эднэрт маш их байна. Энэ имлэгэн байгуулга гэдэг юм чинь ер нь энэ жахан тийм хүн жигд юм лээ дээр дорн захиргаа байдаг бол одоо ямар хүн яаж ханд хүн чинь хувийн имлэгт хүнийг ахаа гэж яагаад явуулж болж байгаа юм чинь яагаад тэр ажилхан имлэг байсан мэтлээ хүний чинь тийм малаа хотонд орж ирээ чи юу юм гар чинь цаашаа гар хата хүлээж ба би тэгж ян зүрээр хэлж болж байд юм. Баримт 4 хохрогч Батбаяр хүн хүнээ хайрлаж явъя. Хавдар судлалын үндэсний төвийн эмнэлгийн тусам зөвлөлдгөө ирэхээс нь дэд захирал хүрс сүх. Мэс заслын клиникийн удирдагч Эрдэнэ Очор, ерөнхий мэс заслын тасгийн эрхлэгч Гамбаатар нар гарын үсгээ зурж баталсан хор тавдрын мэс заслын төлөвлөгөөг та бүхэн харж байна. 2020 оны 3-р сарын 24-ний өдөр хийх мэс заслын төлөвлөгөөний 1-дүгээрт Батбаяр 56 настай. Онош Ходоодны хор тавдар ходоод тайрах мэс ажилбарыг Эрдэнэ Очор, Эрхэн Баяр, Баатар Хуяг нар хийн химэн цагаан дээр хараа бичснийг та бүхэн харлаа. 3-р сарын 24-ний өдөр хаалгаанд орох 5 галчсан байсан хүнээс өмнөх өдрийнх нь 13 цаг үед Эрхэн Баяр гэдэг юм ч одоо 3 сая төгрөг нэхээд улмаар бол тухайн мөнгөний одоо бүрдүүлж чатаагүй юм тийм үнслэр эндээс нь гаргачихсан байсан. Тэгэхээр Эрхэн Баяр эмчийн хувьд тэр хүнийг эмхээс гарах хэрэг нь байсан юм уу байдг юм уу? Энэ талаас асуух хэрэгтэй юм байна. Одоо би одоо мөрдөн байсагч биш. Тэр ингэчлэн нэгчлэг гэж мэдэх юм бол өөр яг энэ энийг хэрэгийг л мэдчихээн. Эрхэн Баяр бол тэгэл тасг хамт олон дээр нь тасгийн эрхлэгч гэж байна. Зөвлөх юм чинь байна. Ингэж ярилцчих шийтгэх байх. Өөрөөр хэлбэл хавдар судлалын үндэсний төвийн эмч нарын зөвлөгөөний хурлаар хилцэгдэж мэс засалд орох боломжтой болох нь тогтоогдчихсон. Мэс заслын хуваарь төлөвлөгөөнд аль бисоор нэр нь зоогдчихсон хүнийг төлбөр мөнгө төлөөгүй гэх үндслээр нэрийг нь хасаж эмнэлгээс гаргах эрх Эрхэн Баяр эмчэд огт байдаггүй аж. Уг эрх зөвхөн тухайн мэс заслыг удирдах хийх эрхтэй. Хавдар судлалын үндэсний төвийн мэс заслын клиникийн удирдагч Эрдэнэ Очор болон хавдар судлалын үндэсний төвийн ерөнхий мэс заслын тасгийн эрхлэгч Гамбаатар нарт хадгалагддаг байна. Тэгэхээр энэ бүх бодлоонтой асуудалд ганцхан Эрхэн Баяр гэдэг хүн буруутай биш байж болох таамаг гарч ирж байна. Тэгвэл одоо бид бүхэн бас асуусан л да чи яагаад ийм мөнгө авч байгаа хин нэгэн хүн өөрийн чинь аав юу яагаад ингэж байгаа гэдэг ингээд цөмөр ингээд ярьхад миний буруу л гэдэг үгийг хэлсэн байгаа. Тэгэхээр миний буруу гэвэл энэ хүн маань өөрөө өөртөө бүх одоо юу гэдэг одоо хариуцлагаа хүлээгээл. Тэгээд бид бүхэн энэ хариуцлагын шийтгэлийг өнгөрүүлэл ингээд явж байгаа. Хавдар судлалын үндэсний төвийн эмч Эрхэн Баяр руу утсаар залгаж, мессеж бичиж, Facebook хаяг руу чат бичиж, хариу тайлбар няцаалт авахар удаа дараа оролцсон боловч тэрээр ямар ч хариултыг бидэнд өгсөнгүй. Монгол улс хорт хавдар гэх аймшигт өвчнээ дахалт нэрвэдэд олон жилийн үрийг үзэж байна. Харин энэ нэмчилгээ хийдэг цорын ганц монопол эрхтэй газар нь хавдар судлалын үндэсний төв. Гэтэл эндхийн эмч ажилтнууд өвчнүүд болоод тэдгээрийн ар гэрээнхнээс мөнгө төгрөг, шан харамж нэгтэг асуудал олон жилийн турш яригцаар ирсэн нь ч үнэн. Хор тавдар өвчнөөр өвдөн шаналж буй хүмүүсийн мөнгийг саадаг энэхүү яваргүй үйл ажиллагаа жилээс жилд урхагшин бөгшиж, Эрдэнэ түүний айн, эрүүл мэндээр тоглож дууссан маш харамсалтай тохиолдлыг та бүхэнд хүргэлээ. Хотоодны хор тавдар нөтгөө хамгийн эцсийн шатанд орж, өдөр хонгийн хөнгөвчлөх эмчилгээгээр өнгөрүүлж буй Эргэн Батбаяр, эрүүл мэндийн салбарынханд Энч эмнэлгийн ажилтнуудад хандж ирсэн эцгийн захиалгыг та бүхэнд хүргэе. Хавдар судлалын эмнэлгийн тэр даяалангаад Эрхэн Баяр гэдэг эмчид бол ер нь жоохон гомдсон. Үнэ
цугаанаатам хийж байгаа юм ааш юм дэж агуу хөөхтэн дарамтлж байгаа хэлбэр юм аа. Одоо ер нь тэгэд олон хүнээр наад шиг олон хүнээр гэж ер нь эмлэгэн байгаад нуралдаж янз бүрээр дарамтлж байгаамаргүй байна. Яг би бол яах вэ? Тэгэж нэг удаа үзлээ өөрөө нүд өөрөө үзсэн. Чихээрээ сонссон тэр юм чинь тэгэж тэгэж хэлдэг юм. Одоо хэлэхэд ер нь хавдар судлалын эмнэлэг болон ер нь эмнэлэг ер нь хүн чанартай гэж хэлэх юм уу да ер нь утгын тийм л байна. Хүн Монгол хүн гэдэг чинь ер нэгэндээ тусалдаг, хамждаг, дэмждэг байнаар юм. Нэгдүгээр хэсэг төгсөв.